Самсхан үзэгчдээ өнөөдөр дэлхийн тамхигхүү өдөр. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гаргасан судалгаа гарч ил бүр 8 сая хүн тамхинаас үүдэлтэй нас бардаг гэх статистик гаргажээ. Тамхи татах нь эрүүл мэндэд сүргээр нөлөөлөд зогсохгүй 20 гаруй төрлийн хорт хавдар үүсгэх суур шалтгаан болдог. За мөн уушигны архаг бөглөрөл зүрх судасны өвчин сүрэг гихчлэн халдварт бус өвчнөр өвдөх түүгээр нас барах тэргүүлэх шалтгааны нэг нь болдог юм а. ИМС дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гишүүн орнууд дэлхийн тамхины хямрал, түүнээс үүдэлтэй өвчин, нас баралтын хариу арга хэмжээ болгон 1987 онд 5-р сарын 31-ний өдрийг анх дэлхийн тамхигхүү өдрийг бий болгосон түүхтэй. Энэ жилийн өрөө нь болохоор тамхит байгаль орчинд үзүүлж байгаа сөрөг нөлөө гэдэг ийм сэдвийн дор явагдаж байгаа. Тэгэхээр яагаад энэ асуудлыг онцолж авсан бэ гэвэл ер нь тамхины хэрэглээтэй холбоотой, ер нь тамхи тариалах, үйлдвэрлэх, түгээх, борлуулахтай холбоотой бүхэл үе шатанд бол байгаль орчинд сөрөг нөлөө үзүүлж байна. Тамхины тариалалт, үйлдвэрлэл, түгээлтээс эхлээд эцсийн хэрэглэгчдэд очих хүртэлх бүх зам хорт хаягдал үүсгэж байгаль орчинд хорт нөлөө үзүүлдэг. Иймээс тамхи үйлдвэрлэгчид өөрийн бүтээгдэхүүнийг байгаль орчинд ээлтэй хэмээн харагдуулах, эрүүл мэндэд хоргүй гэх дал зортчилгаа явуулж хэлсэн. Жил бүрийн 5-р сарын 31-нд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тамхи өдөр болгон зарлаж компанид ажил явуулснаар тамхи үйлдвэрлэгчдийн дал зортчилгааг илчлэх зорилготой юм. Тамхины хэрэглээ нь эхнээсээ дуусах хүртэл асар их бохирдол, хор хөнөөлийг дагуулдаг. Тамхины хор хөнөөлийн хувьд зөвхөн тамхины утаа агаар бохирдуулж байгаа талаар ярих нь өрөөсгөл ойлголт. Учир нь дэлхийд даяар жил бүр 3.5 сая гадал байг тамхи тариалахын тулд сүйтгэж жилдээ 200 мянган гадал бай ой устж хөрсний доройтолд хүрэгдэг. Тамхи нийлүүлэлтийн сүлжээ борлуулалт даярчлагдж, тээвэр логистикийн үйл ажиллагаа гихээхэн дүшгэлдэг учраас шатхуун ихээр хэрэглэж агаарын хорт хий үүсгэж байна. Тамхитай холбоотой тоон үзүүлэлтээс дурдвал 20-р зууны үед тамхинаас болж 100 сая хүн нас баржээ. Жил бүр тамхинаас болж 8 сая хүн нас бардаг. Дэлхийн нийт нас баралтын 15% нь тамхинаас үүдэлтэй нас барж байна. 70-аас дээш насны хүмүүсийн нас баралтын 70-аас илүү хувь нь тамхинаас үүдэлтэй. Дэлхийн нийт насанд хүрэгчдийн 5 хүн дутмын 1 нь тамхи татдаг. Дэлхийн нийт тамхи татдаг хүмүүсийн 80% буюу 1.3 тэрбум хүн бага дунд орлоготой орнуудад амьдардаг. Тамхи татдаг хүмүүс дархинд цус харавах эрсдэл 2 дахин, зүрх судасны өвчнөр өвчлөх эрсдэл 4 дахин нэмэгддэг. Тамхины утаанаас ууж дэлхий дээр жил бүр 1 сая гаруй хүн нас бардаг байна. Дам тамхиталтай нь уушигны хорт алдар, зүрхний өвчин, дархины цус харавал болон бусад өвчнийг үүсгэдэг. Сүүлийн жилүүдэд одоо дэлхийн нийт гэлтгүй Монгол улсын хэмжээнд зүрх судасны өвчний шалтгаанд нас оролт болоо тэргүүлэх баримтжилж байгаа. Тэгэхээр жил бүр бол 5000 орчим хүн зүрх судасны шалтгаанд нас оролт тохиолдож байдаг. За тэдгээрийн бол дийлэнхэн зүрхний цочмог шигдээс өвчин байгаа. Тэгэхээр зүрхний цочмог шигдээс өвчинд бол нөлөөлөх хамгийн том эрсдэл бол тамхитлт, биенжин, за мөн дээрээс нь артерийн даралт эксэлт бусад шалтгаанууд байдаг. За ингээд тэгэхээр нас ахих тусам тамхины одоо хэрэглээ нэмэгдэхлээр одоо зүрхний судасны хатуурал, за мөн артерийн даралт эксэлт өвчин, зүрхний шигдээс зэрэг өвчнөр бол өвдөх эрсдэл улам нэмэгдэж байдаг. Сүүлийн үед утаа тамхинаас гадна электрон тамхи, усан, зажилдаг ихчлэн олон төрлийн тамхи импортлогдох болсон. Электрон тамхины импорт сүүлийн жилүүдэд эрс өсч 2017-оос 2019 онд 68 дахин нэмэгдсэн байна. Манай улсын хувьд хүн амын дундах тамхины хэрэглээ өндөр. Тухайлбал 2 эрэгтэй дутмын 1 нь тамхи татдаг гэх судалгаа гарчээ. Нийт хүн амын 24.7% нь бол тамхи татдаг гэсэн судалгаа гарч байгаа. Үүний хөөсийн ялгаатай байдлаар авч үзвэл эрэгтэйчүүдийн 44.7 буюу 2 хүн дутмын 1 нь тамхи татж байна. За эмэгтэйчүүдийн бол 5% нь тамхи хэрглэж байна гэсэн ийм судалгаа гарч ирсэн байгаа. 2021 онд бүгд найрамдах Хятад ард улсаас 1 сая, Камбож улсаас 1.6 сая ширхэг электрон тамхи импортлогдсон ба энэ нь ойролцоогоор 3.5 сая ам доллартой тэнцэж байна. Гэвч энэ бүх электрон тамхи цахилгаан бараа гэх англиар орж ирсэн нь тамхины импортын хараа хяналтсуул бага татвар төлж орж ирж байгааг илтгэж байна. Хил галер орж ирэхдээ энэ электрон тамхи нь ямар ч татвар төлөхгүй, а яг орж ирэх төрлийн хууль нь тодорхой загаагүй учраас одоо зүгээр л нэг багаж хэрэгсэлч юм уу тийм маяг нэр томьёолоор орж ирдэг учраас онцгой албан татвар болон бусад татварт энэ хамрагдахгүй байна.
энэс болоод чанартай чанаргүй маш их цахилгаан шингэн тамхинууд орж ирж байна. Одоо бүр төөц зарагдахгүй газар байхгүй. А энд сургуулийн насны өсвөр насны хүүхдүүд бүр 13-аас 15 насны хүүхдүүд энэ электрон тамхиг сонирхон татах явдал сөүлэн үед сургуулиудын иргэн тойронд маш их болсон учраас энэ өөрөө эмзэглүүлсэн асуудал. Электрон тамхи нь утаа тамхины нэгэн адил никотин агуулдагаас дондуулах үйлчилгээ үзүүлдэг. Тухайн хүний бие махбодд тамхины шалтгаанд сэтгэцийн болон зан үйлийн эмгийг үзүүлдэг. Тухайлбал тамхигүй бол байж чадахгүй байх, төвлөрөхгүй байх гэгчлэн дондуулах үйлчилгээ үзүүлэхээс гадна хэрэглэснээс хойш богино хугацааны дараач амны хөндий, хил, хүүхэн хилний хорт хавдар өдөлхүүтэй үүсгэж байгааг судалгаагаар баталжээ. Манай улсын өсвөр насныхны дундах тамхины хэрэглээг судалж үзэхэд нийт өсвөр үеийнхний 3.5% нь электрон тамхи татдаг гэж хариулсан байна. 2014 онтойгоо энэ 19 оны харьцуулахад бол энэ 6.7 хувиар бол энэ тамхитлт бол хүүхдийн дунд нэмэгдсэн байна гэсэн судалгаа байна. За мөн нийт сурагчдын 8.2% нь утаагүй тамхин бүтээгдэхүүн татдаг. За сурагчдын 42% нь бол ямар нэгэн хэмжээгээр утаагүй тамхийг хэрэглэж үтсэн. За хүүхдүүдийн 3.5% нь бол электрон тамхи хэрэглэж байна гэсэн ийм судалгаа гарч ирж байгаа. За өнөөдөр бол Монгол улсын хэмжээнд энэ электрон тамхи болон за энэ утаа тамхинаас бусад тамхины болов зохицуулалт болов хөдөлөө хангалттай биш байгаа нь бас энэ хүүхдүүдийн болон энэ насан туршидтын тамхины электрон тамхины хэрэглээ нэмэгдүүлэх нэг их үсэр болж байна. Иймээс өсөр үеийн залуучуудаа тамхины хэрэглээнээс хол байлгах, хор уршигыг сурталчилан таниулах, бүх төрлийн тамхины хэрэглээг бууруулахын тулд хууль эрх зүйн орчин сайжруулах зайлшгүй шаардлага үүсэж байна. Энэ тамхины хэмжээг багасгахын тулд бол хувь хүний миний бодлоор бол энэ хил гайлтэр нөгөө татврын маш өндөр татвар тогтоож өгмөр санагддаг. Тэгээд бас энэ гадаад өндөр өвчлөлтэй орнууд бол юу ядгийг шүү дээ. Энэ арх тамхины хэрэглээг бол нөгөө насан турш хүмүүст нөгөө нас зааж өгдөг. Дээр нь бас нөгөө тусгай дэлгүүрт тусгай цэгт энэ төр зардаг байхгүй юу. Тэгээд маш өндөр тарифаар тогтооцсон байдаг. Тийм л болгомоор санагддаг. Ер нь бол хяналтгүй зарагдаж байгаа гэдэг дээр бас хүмүүс эцэг эхчүүдийн хувьд бас гомдолтой байна. Энд дээр хамгийн гол нь эхчүүд ба хүүхдүүдэд хяналттай байд. Тэр талаар нь ойлгуулаад ийм юм хортой шүү. Залуу насанчид ийм хэрэгтэй хэрэггүй байдгийг шүү. Хэлэхгүй бол энэ бол манай Монгол ялангуяа ядуу буруу орнд дэлгэрдэг. Олон нийтийн байгууллага бол нийтийн эзэмшлийн зам талбайд бага насны болон 10 жилийн өсвөр насны хүүхдүүд электрон тамхи болон утаа тамхиг маш ихээр хэрэглэж байгаа үзэгдэл гарч байгаа. А энэ тал дээр эцэг эхчүүд болон хууль хяналтын байгууллага бол үсрэлийн байгууллагаас хяналт тавьж ажиллах хэрэгтэй баг. Монгол улсад тамхины хяналтын тухай хууль 2005 онд батлагдж байсан. Үүнээс хойш уг хуульд 2 удаа нэмэлт өөрчлөлт орсны нэг нь 300 метр квадратаас дээш талбай бүхий бар ресторанд тамхины өрөөтэй байх хуулийн нэмэлт өөрчлөлтийг 2015 онд баталж байсан. Энгэснээр тамхины хэрэглээг бууруулах үйл явцаас ухарсан үзүүлэлт болсон гэж ажиглагчид үздэг. Гэтэл энэ тамхины өрөөмө 100% тэр тамхины утааг хоргоо болгож чадахгүй. За энийг бол Америкийн агаар сэргэлтийн одоо байгууллагуудын холбоо өөрөө тэгш нотолсон. За манай Монгол улс төсөл ирээд тамхины өрөөтэй байгууллагуудаар химжилт хийсэн тамхигүй хүмүүс олонсын байгууллага тэгэхэд одоо байх ёстой хэмжээсээ 25 дахин удаа хортой байна гэж гарсан. Тэгэхээр энэ бол дам тамхилтанд өртөөд одоо тэнд ажиллаж байгаа хүмүүс одоо ер нь орж ирж байгаа, үйлчлүүлж байгаа хүмүүс хүртэл тэр дам тамхилтанд өртөж байгаа. Тэгвэл эдгээр тамхины өрөөний агаарын чанарт судалгаа хийж үзэхэд нарийн ширхэгтэй тоосон зэр болох PM 2.5 хэвийн хэмжээнээс 27 дахин их буюу маш аюултай түвшин гэж гарсан юм. PM 2.5 тоосон зэр нь амьсгалын замаар шууд нэвтэрч амьсгал зүрх судасны тогтолцооны эмгэгийн шалтгаан болдог. Иймээс хуулийг хатуу чанга мөрдүүлэх, утаа тамхинаас гадна электрон тамхины хэрэглээг хянах, бусад тамхины айдал татвар ноогдуулах, дотоод орчинд тамхитлтыг хязгаарлах хуулийн шин зохицуулалт хэрэгтэй байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол энэ электрон тамхийг никотин дамжуулах цахилгаан систем гэж бүр нэрлсэн буюу энэ бол өөрөө никотин агуулдаг хүний эрүүл мэндэд хортой бүтээгдэхүүн юм а гэдгийг бол тодорхой олгосон. Өнөөдөр эрүүл мэндийн ам дээр
энэ электрон тамхитай холбоотой ер нь тамхины тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийн явж байгаа. Бид нар энийг хориглох тухай асуудал өгт ярээгүй. Харин энэ утаа тамхины нэгэн адилаар электрон тамхит руу жажилтдаг ингээд энэ тамхинуудад онцгой албан татварыг яг адилхан ноогдуулъя гэж ярьж байгаа. Энэ электрон тамхины тухай тэгвэл жил 10 жилийн хүүхдүүдэд нэр татаад байдаг бол бид дэмий гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол тэр насны хязгаар эднэр дээр нь ялангуяа тэр одоо жижиглэн хөдөлтөй алж байгаа газар хүүхдэд зараад байна эднэр гэж байна шүү дээ, тийм. Энэ дээр нь бол хязгаарлалтай ажих нь би зүв баха гэж бодож байна. Тамхиг та бус тамхи таныг татж байдаг. Имээс тамхинаас татгалзаж зүрхний шигдээс зус харвах эрсдлээс өөрийгөө болон гэр бүл хайртай бүхнээ хамгаалаарай.